За юу цаан локсти байна. За өндөр имхлэр бүгдээрээ. Ерхдөө би та бүхнийг гоож байгаа гэдэг нь хэлж байна. Хайтек сетап бар зарласан байгаа. Хайтек компьютер стор. За тэгээд ерхдөө сетап хамгийн гоёроо хайтек руу явуулах байгаа. Тэгээд тэгээд Facebook дээр постлохгүй тэр одоо уралдааны юм да. За тэгээд ерхдөө юу вэ гэдгээр хамгийн лайк шир авсан. Шир шээ. Лайк одоо react react авсан ялах واخгүй юу тэгээд одоо чинь react авсан ялна гэсэн үг тэгээд энэ нийт 100 гэдэг хүн орцсон юм байлээ тэгээд би тэнд нь явж байгаа би орцсон واخгүй юу тэгээд та нараас юу гоох гээд байна вэ гэхлээр та бүхэн энэ хаягт одоо ингээд яагаад өгөөрэй энэ хаягт энэ постэнд лайк тэ зүрх care юу ч үдгийн angry sad Вав ч юм уу те юу ч юм болон та бүхэн зүгээр л реактар бид тэгвэл та нарт амар баярлна. Амар баярлна. Та нар миний үзэгчлэл юм бол та бүхэн дарааддаггүй ч. Тийм гоож юм. Гэтэ та яг гайхч мадгүй л те. Тэгээд хөө тийе юу руу орж хаашаа яаж ямар пост авах юм бэ гэвэл би одоо та бүхэн компьютер яадахыг харуулъя. Let's go. Цүлээрээ. Бүх ихний хэлжинд за утаснаас юм зүгээр Facebook ороход л болоо. Орох байгаа. Пэйж хуцснаага. За тэгээд заа компьютероо дараа шаарлахгүй уцаар орчиж болно. Facebook сайгаал, хайтек компьютер сургай хайгаал. Тэгэхээр пэйж руу орчин. Тэгээд доошлуулан гут стап барын 105 зураг байгаа харж байгаа байх. А минийх бол яг ингээд гүйлгэнгүүт яг минийх чи хэд өлөө та. Мөр амар амар бүтээлд бас байсан. Гэхдээ би бас төрөлтмөр шүү дэмжмсэн. Тийм юмс. Тийм. За та бүхэн ингээ гүйлг сэрнэ. За гүйлг дүүлэг оролцогч 36 гэсэн номер байгаа. За яг энд одоо таны номер гарч ирэх хэвээр. Тий. Тэгээд гэтээ компьютер дээр бол ингээ шаардлага байхгүй. За би ер нь ингэнэ. Компьютер утас хоёроос харуулна. За одоо компьютер орч дарахч байгаа бол ингээс орж байгаад за Эйн оролцогч чагт 36. За миний сетап байгаа. Та бүхэн энд лайк, шеэр, сабскрайб дараад өгөөрэй. Гүйж энэ одоо сабскрайб гээд төлөөр чинь эдэрс юу гэж зарж болно? Энэ ууртай, гүнхтэй, хөөх, хааха, халан маш таалаглаа. Таалаглаа эдэрс бүр юу гэж хамаг дарж байгаа бүр гүйж энэ тэгээд хамгийн их реакт авал би гол нь ялах гэдэг манайхан гүйж энэ та бүхэн энд дараад өгөөрэй. Би та хэр та нарыг энд зарчих юм бол би бүр та нар үнэхээр таалагдах болно. Бара худлаач та нарын YouTube хаяг subscribe дарна. Ба дарна. Бүх үзэгчдийн хаяг subscribe дарна. Тэгээд бүх үзэгчдийн хаяг subscribe дарж байгаа юу гэх live streamer хийж магадгүй шүү guys. Та нар тэрийг бодоод үзтгэм болохоор манайхын like share subscribe дараад байгаа. Тэгээд тийм байна. За одоо утаснаас хэрхэн орохыг та бүхэнд хэлж өгье. Эхний хэлжинд Facebook руу орно. IT computer store гээд ийшээ орно. За ингээ оронгууд За манай пост маань гарч ирж байна. За мэдээж оролцогч 36 руу очицгоё. Инэн. За тэгээд та бүхэн дээр дараал. За 36 гэж хэлчих. Одоо энэ дээр нэр нь гарч ирж байгаа. За энэ дээр дараал та бүхэн хүсээ юу тарж болно? Уцаар л ингэж арчиж болно гэсэн үг. Тэгээд компьютероор л хасаны хасан зүйл ингэж арчиж болно. Та бүхэн өөртөө шийдэд гоё дараарай гэж би хүсэж байна. За тэгээд хэрэв дарс нэр сайн сонсон жилд дарсан үед би subscribe дарнамар нь эпликтүүд дэрн лайк майкийн минийгээд тэгэдсэн. Тэгээд та бүхэн намайг миний үнэнч фэн л юм бол дараад өгөөрэй. Би гуйж ийн. Танаас бүршин сэтгэл гуйж ийн. Тэгээд 6 сарын 20-нд ялагчин тодруулна гэсэн. Тийм гуйж шүү манахан. Please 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 та бүхэн дараад өгөөрэй. Бүр please. За тэгээд манахан тэгээд ерөөхдөө та бүхэн минь лайк бол лайк subscribe а имчлэр subscribe дараарай биш имчлэр лайк дараарай тэгээд youtube дээр subscribe дараарай тэгээд саний постн дээр та бүхэн react дараарай гэж хүсэж байна оролцогч чагт 36 байгаа тэгээд трийг марччихгүй шүү манайхаа дараарай би нэрээ дарчвал бүр амар баярлна би бүр ийм азтай хүн байсан юм уу гэж бодох бах Та нарт амар найдаж шүү манайхан гуйжийн та бүхэн дараад өгөөрэй. Please те дараад өг.
Hate to angry дарсан ч болно. Тэгээ манай үзэгчд ч гэсэн дараад өгөөрэй, гоё react гоё. Love move тий гоё үгснээ гоё гоё юм дараад өгөөрэй. Манайхаа үзэгч, миний үзэгчд юм бол дараад өгөөрэй. Тийм. За тэгээд юу? Баяртай. Bye.